Та зүүдэндээ хэн нэгнийг тогтмол хардаг уу? Ямар учир шалтгаантайг нь мэдэхгүй ч гэсэн тэр хүн таны зүүдэнд байнга орж ирээд байгаа нь нэг л утга учиртай юм шиг санагддаг уу? Тэгвэл хэн нэгнийг ингэж зүүдлэх нь санамсаргүй зүйл биш. Хувь тавилантай холбоотой байдаг гин. Контентоо эхлэхээс өмнө хэрвээ та яг одоо энэ бичлэгийг үзэж байгаа бол зүүд хэмээн комент хэсэгт бичиж үлдээгээрэй. Мөн бичлэгтээ лайк дарж манай сувгийг дагахаа битгий мартаарай. Одоо ингээд эхлэе. Дэлхийд дахина унтаа зүнж хэмээн алдаршсан Эдгар Кейси 40 гаруй жилийн турш транс төлөвт орж хүний ухамсараас давсан мянган нууцыг тайлсан байдаг. Кейсигийн үдснээр зүүд бол таны ухамсарт оюун болон дээд ухамсар хоёрын уулзах цэг гэсэн юм. Тэнд цаг хугацаа зогсож, орон зайн хязгаар үгүй болж, махан биеэс ангид сүнсний харилцаа өрнөдөг байна. Та хэн нэгнийг зүүдлээс сэрэхдээ тэр хүн яг хажууд ч байгаа юм шиг, бүр үнэрийг нь мэдрэх шиг бодит мэдрэмжийг авч ясан уу? Энэ бол таны төсөөлөл биш, харин бодит уулзалт юм. Учир нь далд ухамсар юуг ч мартдаггүй. Бидний зүүдэнд ирж буй тэрхүү дөрвөд бол зүгээр нэг дурсамжнаас биш, харин бүх сүнснүүдийг холбодог ертөнцийн нэгдмэл ухамсарт нэвтэрч буй хэрэг юм. Яагаад тодорхой хүмүүс таны зүүдэнд орж ирдэг вэ? Кейси үүнийг 3 үндсэн шалтгаанаар тайлбарласан юм. Нэгдүгээрт, үеийн үрийн тооцоо. Таны зүүдэнд орж ирсэн хүн, таны өнгөрсөн төрөлд холбоотой байсан хүн байх өндөр магадлалтай гин. Таны сүнс тухайн хүнтэй холбоотой үеийн үрийн гүн холбоосыг боловсруулж байдаг байна. Хоёрдугаарт, астрал уулзалт. Зүүд бол цаг хугацаа, орон зайн хязгаарлалтгүй ертөнц юм. Тэр хүний сүнс орон зайг халгасан таны сүнстэй холбогдож ямар нэгэн зүйлийг хэлхийг хичээж байж болно. Таны ухамсар тэр хүнийг мартсан ч сүнсний санаа хойд хадгалагцаар байдаг аж. Гуравдугаарт, ирээдүйн зүүн совин. Кейсигийн хамгийн гайхалтай нээлт бол заримдаа бид зүүдэндээ энэ амьдралдаа хараахан уулзаж амжаагүй ч ирээдүйд уулзах тавилантай хүмүүсээ урьдчилан хардаг гэсэн юм. Эдгээр нь боломжгүй мэт сонсогдож болох ч Кейсигийн баримтжуулсан хэдэн зуун тохиолдлууд эдгээрийг баталдаг. Сүнсний холбоо ба зүүн совингийн дохио. Бидний санамсаргүй тохиолдол гэж нэрлэдэг зүйлс нь үнэндээ сүнсний телепатийн илрэл гэдгийг Эдгар Кейси олж мэдсэн юм. Хоёр сүнс үеийн үрийн гүн холбоотой бол тэд бие мах бод болон цаг хугацаанаас үл хамааран эрчим хүчээрээ холбогцоор байдаг. Тэрээр үнийг зүрхнээс зүрхэнд, сүнснээс сүнсэнд холбогдсон гэрлэн утаснууд хэмээн тодорхойлсон юм. Сүнсний ертөнд дэх уулзалтууд. Биднийг унтаж байх үед сүнс махан биедээ хоригддаггүй. Кейсигийн үдснээр сүнс нойрон дунд аялаж, сүнсний төвшин хэмээх дээд хэмжээст бусад сүнснүүдтэй харилцдаг байна. Хэрвээ та зүүдэндээ хэн нэгэнтэй маш тод ярилцсан бол энэ нь зүгээр нэг төсөөлөл биш, харин хоёр сүнс боддоор уулзаж буй хэрэг юм. Тэрч байтугай хүчтэй сэтгэл хөдлөлүүд нь хүмүүсийн хооронд зүүн совингийн дохиог үүсгэдэг гин. Хүмүүс хоорондын харилцаа тасарсан ч гэр дохио тасардаггүй бөгөөд эрчим хүчээр дамжуулан бодол мэдрэмжийг дамжуулсаар байдаг аж. Сүнсний тогтоосон цаг ба үеийн үр. Таны зүүдэнд хэн нэгэн үзэгдэх нь санамсаргүй биш, харин төрхөөсөө ч өмнө товлсон сүнсний уулзалт байх боломжтой гин. Кейсигийн хэлснээр сүнс хизээч ямар нэгэн зүйлийг дуусгахгүй орхидоггүй. Хэрэв хэн нэгэн зүүдэнд тань дахин орж ирээд байвал энэ нь та хоёрын дунд сүнсний үр байгааг илтгэдэг гин. Гэхдээ энэ нь заавал хайр дурлал эсвэл бие биенээ сансан сүнс байх албагүй гин. Сүнсний төвшөнд утга учир нь илүү гүн байдаг. Магадгүй таны хуучин хамтрагч таны хараахан сурч амжаагүй байгаа өөрийн үн цэний тухай хичээлийг сануулж байж болно. Хэцүү харилцаатай эцэг их төрөл дамжсан уучлалын тухай хичээлийг тэд танд зааж байж болох юм. Танаас урвсан найз таны сүнсийг хувьсан өөрчлөгдөхөд туслахын тулд тэрээр муу найзын дүрд тоглохоор урьдчилан тохиролцсон сүнс байж болно. Бидний сүнс энэ амьдралд ирэхээсээ өмнө хамгийн хэцүү сорилт, хамгийн хэцүү харилцаануудыг өөрсдөө сонгодог. Биднийг гомдоож зовоодог хүмүүс үнэндээ биднийг өсөж хөгжөхөд түлхэж зөвхөөр сонгогдсон байдаг гэж Кейси үзсэн юм. Сүнсний гэрээ ба толны тусгалын зарчим. Сүнсний төвшөнд авч үзвэл энэ хорвоод хохирогч гэж үгүй. Харин сайн дурынхан л байдаг гэж Кейси хэлсэн байдаг. Энэ нь бидний амьдралд байдаг хортой, токсик харилцаануудыг тайлбарлах түлхүүр юм. Үеийн мөрийн гэрээ
Зарим сүнснүүд төрөлд амьдсан үүлийн үрийн гэрээгээр бие биетэйгээ холбогдсон байдаг. Хамтдаа сурах ёстой хичээлээ бүрэн сурч дуусах хүртэл энэ гэрээ хүчинтэй хэвээр байна. Таныг гомдоосон хүнийг та мартаж чадахгүй. Муу хүнд ягаад ч юм татагдаад байгаа бол таны сүнс ухамсарт оюунд тань нууцлагдсан тэрхүү дээд зорилгыг биелүүлэхээр хичээж байна гэсэн үг юм. Зүуд бол хөтөч юм. Хэрвээ та нэг хүнийг дахин зүудлээд байвал таны дээд бие юуг идгээж, юуг сурч дуусгах ёстойг тань сануулж байна гэж ойлгох хэрэгтэй. Тухайн хүнээс сурах ёстой сүнсний хичээлээ сурч дуусгасан цагтаа л энэ зүуд зогсно. Энэ нь уучлал, хайр эсвэл тухайн харилцааны утга учирыг зүгээр л ойлгох байж болно. Эдгар Кейсигийн нээсэн хамгийн гайхалтай зүйл бол сүнсний толны тусгал юм. Зүудэнд чинь орж ирж байгаа хүмүүс үнэндээ таны өөрийн сүнсний өөр талуудыг төлөөлдөг. Жишээлх юм бол хайр мэдрүүлдэг хүн таны өөрийгөө хайрлах асар их нөөц боломжийг тэд сануулж өгдөг. Таныг гомдоосон хүн таны доторх шархалсан хэсгийг эдгэх цаг болсныг илтгэн. Амжилттай, өөртөө итгэлтэй хүн таныг өөрийнхөө хүч чадлыг ашиглахыг уриалж байгаа хэрэг. Ирэх дураараа хүн таныг өөрийнхөөрөө байж бүтээлч чанараа гаргахыг сануулж байгаа юм. Таны далд ухамсар, хийсвэр дүрийг үл тоомсорлох магадлалтай тул таны сайн мэдэх хүний дүрийг ашиглан анхаарлыг тань татдаг. Тиймээс зүудэндээ хэн нэгнийг харвал би яагаад энэ хүнийг зүүдлэв гэж асуухын оронд энэ хүн миний ямар зан чанар, ямар талыг төлөөлж байна вэ гэж өөрөөсөө асуугаарай. Сүнсний бүлэг ба мөнхийн хайр. Эдгар Кейсигийн хэлснээр та тухайн хүний дүрээр дамжуулан сурах ёстой сүнсний хичээлээ нийгэмд ойлгож өөртөө шингээж чадвал зүуд аяндаа зогсдог. Энэ нь та тэр хүнийг мартсандаа биш, харин амьдралынхаа тэрхүү хэсэгт бүрэн бүтэн болж сүнсний хувьд нэг алхам агсантай холбоотой юм. Бид зөвхөн нэг амьдралаар амьдардаггүй, харин мөнхийн сүнсний хэлхээгээр холбогдсон мянган төрлөөр дамждаг. Зүудэнд тань хамгийн ойр орхон үзэгддэг хүмүүс бол Кейсигийн нэрлсэн сүнсний бүлгийн гишүүд юм. Таны одоогийн гэр бүл, дотны найзууд, хайртай хүмүүс тэр байтугай хамгийн заналт дайсан чинь олон зуун жилийн турш тантай хамт яваа сүнснүүд байх магадлалтай гин. Сүнсний дөрүүдэл өөрчлөгддөг. Жишээ нь өмнөх төрөлдөө ээж чинь байсан сүнс энэ төрөлд хүүхэд чинь болох боломжтой. Тэгэхээр сүнсний дөрүүдэл өөрчлөгддгөөс биш сүнсний гүн холбоос хэвээр үлддэг. Хэдэн 10 төрлийн турш салсан байсан сүнснүүд дахин нэгдэх бэлтгэл болгон зүудэндээ уулзалцдаг байна. Дээд сүнснүүдийн зааварчилгаа ба ирээдүйн уулзалт. Заримдаа илүү өндөр хөгжсөн сүнснүүд буюу бурхан болооч эсвэл ёр бусын мэрэгэн ухаантай дөрүүд нь бидний зүудэнд ирж дэмжлэг зааварчилгаа өгдөг. Мөн Кейсигийн нээсэн нэгэн сонирхолтой зүйл бол сүнсний урьдчилсан уулзалт юм. Та ирээдүйд учрах тавилантай, таны амьдралд чухал үүрэг гүйцэтгэх хүнтэйгээ бодит амьдрал дээр уулзахаасаа өмнө зүудний ертөнцид уулзаж сүнсээ бэлддэг аж. Тиймээс таны зүудэнд маш тод үзэгдэх үл таних хүмүүсийг анзаарахгүй өнгөрч болохгүй гин. Кейсигийн бас нэгэн сонирхолтой нээлт бол хайрын тухай юм. Хэрвээ та хэн нэгнийг сүнсний төвшөнд үнэн сэтгэлээсээ хайрласан бол тэр холбоос үхэл, цаг хугацаа, орон зайг даван туулдаг. Зүудэнд тань хайртай хүн чинь орж ирэхэд энэ нь тухайн хүний гадаад төрөх биш, харин олон 10 төрлийн турш хайрлаж ирсэн тэрхүү мөнхийн сүнсний мөн чанартай чинь уулзаж байгаа хэрэг юм. Хайр бол төрлөөс төрөлд өснө нэмэгдэж, хувьсан өөрчлөгддөг мөнхийн хэлхээ юм. Одоо харин ихэр сүнс буюу соулмейтийн тухай ярилцъя. Ихэр сүнс гэж хинбэ? Кейсигийн үздснээр жинхэнэ хайр бол хоёр мөнхийн оршихуй, бие биенийхээ холбоог эргэн санаж буй агшин юм. Ихэр сүнс гэдэг нь зөвхөн дурлалт хосууд биш, харин таны амьдралд гүн гүнзгий утга учирыг үлдээсэн гэр бүл, найз нөхөд, багш нар, бүр төр зур таарад өнгөрсөн танихгүй хүнч байж болдог. Заримдаа сүнснүүд бие биедээ чухал хичээл заахын тулд богино хугацаанд маш хүчтэй хайрлалцаад дараа нь өөрсдийн хувьслын төлөө салах гэрээтэй байдаг. Тиймээс өнгөрсөн хайраа зүудлэх нь заавал эргэж нийлэхийн дохой биш, харин тухайн харилцаанаас авсан сүнсний бэлгээ өөртөө шингээж буйн илрэл юм. Бурхан болсон хүмүүс зүудэнд үзэгдэх. Бидний хайртай хүмүүс Бурханы оронд очсон ч гэсэн
Бидний зүүдэнд ирдэг нь зүгээр нэг дурсамж биш, харин сүнсний ертөнцөөс хийж буй бодит айлчлал юм. Хайр бол хэмжээс хоорондын гүрийг үүсгдэг бөгөөд тэд бидэнд тайвшрал, зааварчилгаа өгөхөөр ирдэг байна. Таны гаргасан чин сэтгэлийн хайр бүхэн таны сүнсний тэмдэглэлд гэрэл нэмж, төрөл бүрийн амьдралд ижил төвшний сүнснүүдийг өөртөө татах соронд болдог. Зүүд бол сэтгэлийг ангаагч юм. Таныг гомдоосон хүн таны зүүдэнд орж ирэх нь таныг шийтгэж буй хэрэг биш, харин эдгэрэх замыг зааж буй хэрэг юм. Кейси сэтгэлийн шарахыг сүнсний халдвар гэж нэрлсэн бөгөөд үүнийг имжлэхгүй бол дараагийн төрөлд ч нөлөөлдөг байна. Зүүд бол тухайн хүнтэй биеэр уулзахгүйгээр тэрхүү шарахыг дахин сануулж, тэр шарахнаас өөрийгөө чөлөөлөх аюулгүй орон зай юм. Уучлал ба сүнсний өсөлт. Жинхэнэ уучлал гэдэг нь тухайн хүний буруу үйлдэлийг зөвтгөх биш, харин сүнсний төвшөнд тэр хүн таныг өсөж хөгжөхөд туслах дүрд тоглосон гэдгийг ойлгох явдал юм. Энэхүү ухаарлал нь үеийн үрийн өрийг цэвэрлэж таныг ирээдүйн төрлүүдэд тэрхүү өвдөлтийг тээж явахаас чөлөөлдөг байна. Тэгвэл зүүдээ хэрхэн шинжих вэ? Зүүдэнд ирэх хүмүүсийг зүгээр нэг сэтгэл хөдлөлийг өдөөгч биш, харин сүнсний илч гэж харж сурах хэрэгтэй. Таны зүүдэнд хэн үзэгдэв, ямар сэтгэл хөдлөл мэдрэгдэв, юу хийснийг нь тэр доор нь та бичиж авах хэрэгтэй. Хоёрдугаарт энэ хүн миний ямар зан чанарыг төлөөлж байна вэ? Бидний дунд дуусаагүй ямар асуудал байна вэ гэдгийг өөрөөсөө асуух хэрэгтэй. Гуравдугаарт тунгаан бод. Энэ зүүд намайг сүнсний хувьд хэрхэн өсөхийг хэлж байна вэ гэдгийг тунгаан бодох хэрэгтэй. Эцэст нь Кейсигийн хэлснээр таны зүүдэнд ирж буй сүнс бүхэн бэлэг юм. Хайр бол цорын ганц бодит үнэн. Бусдын төр зургийн мартамхай байдал гэдгийг сануулахаар тэд ирдэг гэсэн юм. Энэ хүрээд өнөөдрийн бичлэг дуусаж байна. Танд таалагдсан гэж найдаа. Дараагийн дугаартаа бид илүү сонирхолтой бичлэгийг бэлдсэн байгаа. Тиймээс та хэрвээ манай сувгийг дагаагүй бол яг одоо манай сувгийг дагаж лайк дарахаа битгий мартаарай. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.